Аа баярлаа. За үйлчлэлтийн байдал ер нь хүндэрч байна. Ер нь цааш тааш гэсэн улам хүнд болох юм агталтай болчлоо. Тэгэхээр одоо бид бас одооноос эхлээд нэлээ арга хэмжээ авахгүй бол одоо хоцрох ийм одоо аюултай байж гээ. Ялангуяа энэ жил одоо малчт маань их хэмжээгээр одоо малаа заазалж байна. Тэгээ малчтын одоо юу гэдэг юм малын үнийг унахгүй байх талаар одоо хүн сэтгэжгүй юм ямар арга хэмжээ авч байгаа вэ? Ялангуяа энэ дулааны аргаар усруулж байгаа мах бол одоо олон үйлдвэрүүд байж байгаа шүү дээ. Тэгээд эдгээр бол одоо гадагшаа экспортлоод гаргахад бол малынх нь үн бол ханш бол одоо өсөлттэй байж байгаа. Харин одоо малчтаас авахтаа бол хэн дүнээр авч байгаа. Тийм учраас одоо миний юу гэж бодоод байна гэхээр энэ дулааны аргаар боловсруулж байгаа махны үйлдвэрүүдэд одоо хангалттай хэмжээний зээл өгөөд ингээ махны үнийг болсоо доктортой худалдаж явах ийм арга хэмжээг одоо хүнсэд одоо өдөөж хүн яам бодоо бас зохион байгуулах хэрэгтэй байна. Хоёр дахь асуудал түрүүн даваа сүрэн сайд асуусан чин зөрг сайда. Энэ хөдөө орон нутагт ажиллаж байгаа эрүүл мэндийн байгууллагын томилтын зардлыг бензин шатхууны зардлыг нэг хангалттай тавьж өгөөч. Тэгэл асуухаар л одоо ерөөсөө бензин шатхуун байхгүй, томилт байхгүй, им тариа байхгүй гэдэг л ийм асуудал тавиад байгаа. Тэгээ энэ тал дээр таавах нэг онцгой анхаарч өгөөч гэдэг. За гуравдугаар асуудал бол энэ бид нар их олон жил ярьсандаа одоо бид нар энэ нэг Оросын албаны улсаас энэ улаан тавлан бодоо оруулж ирдэг асуудлаа нээж өгмөр байна. Одоо малчт маань юу ярьж байгаа нөхөр тэжээл олдохгүй байна. Хэвэг олдохгүй байна. Үнтэй байна гэдэг асуудлыг л яриад байна шүү дээ. Тэгээд дотоодын одоо юу гэдэг нь гурлын үйлдвэрүүд чи одоо юу гэдэг нь хэвгээ гадагшаага экспортлоод байна. Тийм учраас Оросын албаны улсаас орж ирэх нь улаан буудаан хоргоо одоо цуцлаа чи. Ядаж одоо 4 сарын 1 хүртэл одоо цуцлаад энэ улаан буудаа оруулж ирэх юм болцоо боломжийн нээгээд энэ хэвгнийхээ үнийг тэжээлийнхээ үнийг унах ийм арга хэмжээ зохион байгуулахгүй бол одоо байгаа одоо энэ дотоодоос хураасан улаан буудааны нөөц чинь бол хүрхгүй юм байлээ шүү. Тийм учраас энэ дээр нэг онцгой анхаарах хэрэгтэй байна гэдэг бас хэлмээр байна. За дөрөвдүгээр асуудал бол энэ уул бурхан сайдаас асуухад бол бензин шатхуунаа одоо юу гэх юм эхний ээлжинд энэ хөдөө орон нутг руу хуваарлах. Ялангуяа энэ хилийн бомбтууд руу хуваарлах. Мөн одоо юу гэдгийг энэ экспортод гаргаад баялаг валют оруулж ирж байгаа энэ уул бурхан энэ компаниудаа эхний ээлжинд хуваарлах ийм арга хэмжээг аваач. Ингиж ажиллавал одоо бидний эдийн засаг бас унахгүй байх. Мөн одоо малчт маань одоо юу гэдгийг сум өдр одоо бензин шатхунтай байх ийм одоо болцоо боломж байна. Тийм учраас бас энэ орж ирсэн бензин шатхунаа бас эренбилж хуваарлах тал дээр одоо бас нэлээд онцгой анхаарах хандуулж ажиллаач э гэдэг. За төжилийн үн чинь ер нь ингээд доктортой байх юм уу? Одоо өсөлд биш үү? Ялангуяа энэ говийн бүсэд одоо юу гэдгийг газар тариалан гэж юм байхгүй. Тийм учраас энэ говийн бүсд одоо өвсний үн тэн төжилийн үн одоо асар өндөр үнэтэй байж шүү дээ. Тийм учраас энийг одоо юу гэдгийг улс онцгой комиссаас гэдэг ч юм уу энэ одоо говийн бүсүүд рүү хуваарлж байгаа өвс тэжээлийнхээ үнийг одоо нэг доктортой хуваарлах ялангуяа сум орон нутагт хүргэж өгөх энэ ажлыг одоо сайн сайтар зохион байгуулаач гэж одоо хүсмээр байна. За тэгээ мөн одоо юу гэдгийг улсын онцгой комиссд хэлэхэд энэ замын үдээс сайн шиндаас айрах хүртэл энэ одоо автоцамч нь мөсдөлт одоо ихтэй биш үү тэр чигээрэл мөсвэйж байна. Ялангуяа говьд одоо өдөртөө цасна хайлаад ороодоо мөс болж ингэж хөлдөөд зам бол одоо явхад маш хүндрэлтэй байж байна. Нөгөө гаднаас орж ирдэг импортын ачаа эргэлт чинь хүнсний бараа тоног төхөөрөмж чинь гадагшаа гарч байгаа одоо махан бүтээгдэхүүн ноолор ч одоо гарахгүй болчихгүй. Тийм учраас Дорногов аймгийн онцгой байдлын газар ядарч нэг За эхлээд хүнс хөдөөч хөнгө үйлдвэрийн сайд хэвгний экспортыг хөрвүүлэх асуудал. Хоёрдугаар чинь 100 сая тонн улаудаа хүнсний ангиллаас тэжээлийн ангил руу шилжсэн байгаа шүү дээ, тийм ээ. Тэрнийг одоо яаж зөвхөстэй байна?